Бизнесийн шинэ салбараа өргөтгөх гээд хайж гин үү бизнес эрхлэгч нар аа, би танд тэгвэл маш гоё байршилтай үйлчилгээний талбайн түрээсийг санал болгоё. Хан-Уул дүүргийн одоо шинэ захиргаагаар дээшээ явах зам дагуу байрлсан байгаа. За, энэхүү байршилд маань Томьёо болон ЖЭД сургуулиуд байрлсан бөгөөд за өндөр зэрэглэлийн оршин суугч нар бүхий одоо олон мянган айл өрх хотхонууд байрлсан байна. Хангар Сити, Мандала гэх мэт, за манай энэ эргэн тойрон 1.5 км дотор бүс дотроо 10,000 айл өрх төвлөрөөд байна. Мөн дараа дараагийн олон бүтээн байгуулалтууд, шинэхэн хотхонууд баригдсаар байгаа. Энийгээ дагаад шинэ оршин суугчдын урсгал бий болж байна гэсэн. За, энд олон төрлийн одоо үйлчилгээнүүд ерөөсөө нэвтэрч амжаагүй байгаа. Тэгэхээр бизнес эрхлэгч нар аа, та нар маань шинэ суурьшлийн бүсдээ ирээд бизнесээ нэвтрүүлээрэй. Мөн энэ талбай маань хуваалт хийх боломжтой. Та бүхэндээ тохижилт их хугацааг олгож байна.